хүүхдээ мөнгө бай. Санаа цогц зүйлгүй би хүүний сүм бай. Их уралтаар уудшуул баян болдог. Цогц засан мөнгө хит хит дуугарч ордог. Тэд ишиг яг л усаа болгоч харагдаж. Тийм их их цалинтай болдог чиг цаасан харагдаж. Далан зугаа гишүү юу хийгээд байдгийг мэдэхгүй. Та нэг би мөнгө итгэ болчихгүй. Та хийг дөрөхтө үлснийг нөрдө. Тийм бистэй хүмүүсээ тэгвэл арай өөрдө. Соёл өгдөг сума ус түрийг бидний хоёлдо. Ядаж байх жавхаа Чипурхи, хохи цаасан турхи, энэ хоёр нэр хот бот байж болох юм. Нэг их тийм сонин ууш нөгөө хоёр бугаал. Хоёр хүний сатар аа намаа хуу яхан. Хангалт хийхдээ хараацаг ийм бойдар үгээ хийх